Буцаад байгаа болчихсон шүү дээ. За сайн уу найз та? Юу яцгаана? За хиний сэвлэгийг л үргээх гээд байна да. Миний найзууд ч мундаг байгаа шүү. За, сон сайхан юу яцгаана? Орой минь. Аа, нэгт нэр миний утас жоохон комент гардгуу тал байна уугүй юу? Бид Тийм. Наа чи уус хүн үзээгүй юм шиг. үзээд байгаа юм шүү. Үзээд байгаа юм. За би харан харсан. Комент бичиж гинэ манайхаа. За өнөөдөр чи хэд өдөр лээ? Хоёр дахь өдөр. Маргааш бид нэр үсээ усуулах гэдэг байна. Миний яг усгаар байна. Гэтэ яг хинийх нь усах гэдэг. Би бол ер нь тоглоом Хоёр байсан. коммент үзсэн биш. Чи тэр гарахгүй. Минийх тэр тэгвэл комент гарахгүй байгаа юм. Аа гинэ. За сайн уу? За. Бид ахыг өчөхгүй хус гинэ. Бидог бидог ер нь хуссан дээр байх л гэж бодоод байгаа шүү дээ. За за одоо юу гэж байгаа хоёлаа. Коммент уншиж гэж. Коммент уншаа явчих дөө. За чи би коммент үзүүлэхээс өмнө нэг юм хараад байна. Тэр нэг юуг одоо яг харуулчих. Одоо яг ингэж л юм л та зүгээр. Зүгээр ингэж л юм л та. Одоо камераас хаа ингэж ингэж. Энэ дээр нь тааш тэ. Яг юм байна. 6. 200 лайкаар би одоо илүү явж байна. Сүхэ надаас 200-аар дутуу явж байна. Энэ бол одоо надад бол нэг амар тийм бас асуудал болоод байгаа юм. Маргааш 6 цаг хүртэл шүү дээ. Тий, одоо эн чинь дөнгөж оройн ил хэд юу болж байгаа шүү дээ, тий. За камер эргэлж. Одоо бол зүгээр За. Яга коммент гардаг би ердөөсөө ойлгохгүй байгаа. чи тэр нөгөө нэг юу маань харчих. За за. Оо нөө комментаар харах. Зүгээр л ингэж шүү дээ. Битгий сандраад л да. Аа сандраад Лайв гэхлээр сандарчтэй тэгээд яах юм бол ч юм тэгэхээр чи. За бидо тодорхой болцсон байх уу? Бидо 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 ахыг хүсэл гэдэг. Ер нь бол бидог л болсон дээр би танад өдөрнөөс хойш гэлээд байгаа шүү дээ. Эш тэгтээ шүү дээ. Цасаа шүү дээ. Цасаа бүр хамгийн амар хамаг юмыг эхлүүлж хайчаа. Хамаг юмыг эхлүүлж хайчин гутлаасаа дундаасаа шууд юу ячиж байгаа байхгүй юу? Өөрийгөө бүр тоглоомоос гаргасч байгаа байхгүй юу? Өө төө тэр доор үлдчихэж байгаа байхгүй юу? Тэнгууд тэнгууд яг сүхэ нөгөө нэг амар дээшгээ явж ирсэн сүхэ чи гинт юу яагаад орж ирээд намаага бүр ингэж хаяад би чи бүр дээшгээ болоод Гэтэ үгүй бидо чи боддоо яг тийм байхгүй юу? Аа намайг хуслаа гэд нэг тийм өөрчлөгдөхгүй. Сүхэг хусаад яах тий. Гэтэ яг үндэ яг юм битэрийн царайны пропорцийг харал та. Бидог хусгад бас л Тэгээ өнөөдөр бас ингэ сүмсээ бас янзлал юмыг юм яаж мэдээ бас сүүлчийн удаа читсэн юм шиг. А тэгээд одоо бас манай сүхэ ирж байгаа. Тэгээд бид гурав бас ямар ч байсан бид хоёр Мустач ресторанд сууцсан. Цай уугаад сүхэг өглөө гэж хэлж байна. Хоол идэх. Хоол идэх гээд тэгингээ бас үсний талаар хэдүүлээ нэг жаах юм яриад. Тэстэ балаа юм боллоо ш. Би бол гэтээ өмнөхөр сүхэг бол суулчлаа л гэж бодсон. Эхлээл 400 гараад хэлсэн шүү дээ. Хоёлаа нэг 50 60 50 гараад тий. Тэгээд би за сүхэ мэдөө сэтгэлээ бариарай гэж тэгсэн чи над руу залцсан аахгүй. Ээ ахаа яаж байгаа юм бэ? Ямар юм юм бэ ахаа махаа. Тэгчихсэн дараа нөгөө нэг би нөгөө дээш болоод тэгсэн над руу залгах чинь. За ах минь гулгаад ороод ирлээ. Аа одоо яадаг гэлээ. Одоо яах вэ яах вэ? Ямар ч байсан бид гур бол хусгийн хувьд бол хусна маргааш яг 6 цагт тэр асуудлыг шийдэх байгаа. Гэтэ одоо 6 бол би бол яг өндөө бол бүр тасчаагүй байна. Яг 200 хүн лайкны зэрэгтэй байна. Тэр нь энэ хоёрыг хуссан л дээ. Хоёул ингэ нүү? Гээ Аль нэг нүү? тэн тэнцэх юм бол хуссан шүү дээ. Тэнцэх юм бол тэнцэнэ гэж яах вэ? Наа чи яг 6 ингээл тэнцэнэ гэж яах вэ? Гэтэ тэнцэж болно шүү дээ. Одоо энэ чинь 2.6 2.4 гээд байж байгаа юм чинь. 2 6 6 гэдэг. Адилхан 3 3 ч юм уу магадгүй болчих юм уу тэгээд таяр гэсэн юм шүү дээ. Ер нь бол. Сэвлэг үргэх ёслол хэзээ вэ? Сэвлэг үргэх ёслол маргааш 18 цаг 18 цагт эхэлнэ. шууд явагдана. Hi. Konnichiwa. А, оройчин こんばんは. こんばんは. Хусуулж байхдаа live хийгээрэй гэд. Яана. Хаа гэдэг тийм хүний мод их дуртай байдаг хүмүүс. Яа надад ч гой толгой гарч ирж штэ. Би ч ингээд хойдлоор юм хавтгаа. Тэгээд өчигдөр хамгийн амар нөгөө тэгсэн штэ. Reaction аас хорон санаануудаас хуваалцаач найзуудаа гэдээ гэсэн. Тий, тэр амар амар comment ирж штэ. Тэгсэн чи ямар амар амар comment ууд ирж байна те. За юг нөө ба аманд нь ба гэж байгаа шүү хамгийн амар нь. Аманд нь ба гэж байгаа. За нөгөө тийш авдаг. За. Юу вэ? Юу вэ? Яаж Юу вэ? Live явсан юм уу? Сах бүр хоёрынгийнх нь босчих гад үзээд байх юм ба гэдэг. Яа. Гэхдээ ер нь бол манайх Манай талаар их юм яриа шүү хоош. Хоолой захиалцсан захиалцсан. Аа за. За, ийш миний Нөгөө нэг мессеж чинь мессеж чинь толгой руу камер дууж байгаа ойртол ахаа. Үгүй чи маш их суу. Үгүй та од харал тэр харуулж баруулсан лайк майк нь тоомог. Үгүй харуулсан харуулсан. Бид ах сайхан бид ах үсэг хагаад хаа. Тэгээ ер нь энэ хоёр маань өрсөлдөж байгаа. Тэгээд энэ хоёрыг маань бүгдээрээ гоё яагаад тэнцүүлж болохгүй гэж тэнцүүлж байгаад хоёуланг нь хосуулчвал бас сонин хүмүүс гарч ирнэ шүү дээ. Ойртуулчих юм ингээд. Ер нь бол сүхээ ингэж байгаа юм. Ахаа намайг битгий тийм хамаагүй юм юм яриарай ахаа. Тэгээд юу шүү наадан болох гэж байгаа юм чи ахаа би халдсан явмааргүй байна гэдэг байгаа байхгүй. Үүндээ тэр бол ердөөс ямар ч хамаагүй шүү. Эр хүний тоглоом хатаа. Ер нь бол хуссан дээр. Бүгдээрээ хусцгаая. Тэгээ яг маргааш яг 15 цаг 30 минут гээд live Энэ эхлүүлээд одоо алийн болгон сүхээ хилмигдэж байх гэдэг. Алийн болгон гэж ер нь алийн болгон гэж юу болсон юм? Мэдгүй наа чи бүгд Алийн гэхээр яг юу болсон юм? бид нар сүхэг яагаад ч гэж шүү. Яагаад ч гэсэн. Бид хоёр яг үүндээ сүхэг хувцлах гэж хичээж. Ямар муухай юм бэ? Хүн сэтгэлээ хэлж явах чинь удаас нь. Тэр ариран гэт яасан? Яасан? Та нар намайг боддоо тий би чарлаараа сонголт тийм байсан шүү дээ. Одоо өөр яах вэ? Угаасаа тийм хүн юм хэлж явах удаас нь заавал ингэж байх. Алийн болгон хэлмэгддэг тийм ээ. Зөв шүү. Зөв зөв. Гүү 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 гүү. Ер нь бол сүхэгээ бас тий ингээл бас л гоё л байлгах гэж байгаа шүү дээ. Челленж эхлүүлчих юм уу гинэ. Болно шүү дээ. Эхлүүлнэ шүү. Тэр нь бид нар ингээд нэг гоё бас ингээ ойр те манайх стресстэй маш олон юм ар араасаа болж байна. Дээрэс нь бас бид гурав ч гэсэн энэ зоныг бас хөгжилтэй гоё байлгах үүднээс уран бүтээлүүдээ хийгээд эхэлчихсэн байгаа. Дараа дараагийн зохиолууд маань бас гарчихсан. Тийм байгаа. Тэгээд Сүхэгийн үсгийг хусчихвал бүр арай л болондоо хөөрхий залуу хүүхд хөөрхий залуу хүүхдийн амьдралаар тэгж тоглож болохгүй. Боороос сүхээ тайртай хүмүүс. Яа, зэнглгүй яах вэ? Чи хүмүүс ард түмэн амар хайртай юм шүү дээ. ер нь бол эр хүн халдсан байлаа гэд нэг тэгж муухай харагдаад их юм байхгүй шүү. Усуулчих юм уу? Тийм үү? Яах юм бэ? Усуулчих юм уу? Тийм үү? Үү шүү дээ. Нэг яг тоглоомоор л явна шүү дээ. Гуруулаа тийм шүү дээ. Яг л тоглоомоор Гуруулаа л явна. усуулчих. За манайхан 109-тэй бүгдээрээ сайн байцгаана уу? Яа. За сэргэлэг үргэх ёслолт. Ямар муухай шортлол юм бэ? За бүгдээрээ лайк болгоцгоо гэж. Тийм шүү. За бүгдээрээ Үгүй ерөөсөө тийм байхгүй. За бүгдээрээ 105-аа сайн байцгаана. За манайхан нэг сайхан ширлээд нэг жоохон үзэгчдийнхээ таг сайхан ихсгээд хөөд ямар аа. Яа, миний үсч бас л гоё юм. Ер нь лайкаар давлгаад гинэ. За ингээд салхи цасаараа өрөглөө. Үгүй үгүй үгүй. Өө манайхаа юу? Бадахаа Ой манайхаа. Ерөөсөө тийм байхгүй шүү дээ. Та нар өглөө үед надтай ямар гоё ярьлаа. Бүгдээрээ энэ хоёрыг үгүй үгүй энэ хоёрыг гэж одоо гуруулаад байна л та. Гуруулаад байна. Гэтэ бол яах вэ? Нэг гоё хусаал биз. Хусаал биз. Тэр бид хоёр тэрийг нэг хуссан нэг юу гарч ирж ийлээ шүү дээ. Муухай харагдаж байгаа шүү дээ. Муухай муухай. Муухай муухай. Зөгтгүй юм. Гэтэ яг бид нар тоглоом бол хатуу. Одоо яг асуудал асуудал. Яг л хусуулна. Тэг яг хэнийг нь усуулах вэ гэдэг та нар маань шийднэ. Сайхан зохино гинэ. Яа тий над бол зөвхөн тийм болохоор хусаад ямар шаардлагагүй ш тийм үстэй. Тэн тэн тэн. Зүрх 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 зүрх. Салцсан. За за манайхан 120 123 за манайхан жоохон ширлээд өгөөрэй. Ширлж өгөөд олон хэдүүлээ сайхан маргааш бас сэмлэг өргөх ёслол маань бас нэг жижигхэн бяцхан ширээ мэрээ засалттай. За Том мов засцсан байна. том мов улын бов харин авъя да өнөөдөр одоо бид тогтой ул бов Улын бов. За 144 л боллоо. За манайхаа. Оо 154 гоё ширлээд өгөөрэй. 200 300 үргээ. Каро хэдүүлээ гоё төхөө. Аа за маргааш үн харин ингэсэн байхгүй юу? Өчигдөр зүгээр ингүүл ямар вэ гэж ярьсан байхгүй юу? Тэгсэн чинь манай энэ энэ хүн байна шүү дээ. Пост явуулчихж байгаа шүү дээ. Энэ хүн шууд бичээд Энэ хараа энэ хүн зөө. Үш манайхаа юм болгон заавал гүйцэтгэх тийм үү урдаа хойноо орсон юм байдэн шүү. Манайхаа ер нь like ийг бас даруул дарна шүү. Яг би угаасаа тоглоом эхэлсэн шүү дээ. Тийм үү? Ха би явлаа live аваад. За одоо ингээд за манай 26 очлаа бүгдээрээ ер нь хараа like манайхан like ийг дараад засаах нэг жоохон яавал зүгээр юм шүү. Надад бол за тэгэхгүй бол хөөе энэ видеох битэр чи хэтрүү болчиход байна. Иви иви. За тэгээд засаахыг за манайхаа гоё share лээд өгөөрэй. За аль манайхаа. За энэ хараа. Яа. За 246 л болсон. 250 болсон. За ер нь та нар бас хараа like аа нэмэгдүүлээд дөхүүлээд ир заяа. Дөхүүлээд ирэх юм бол зүгээр нэг пост гуруулаа госоолох уу гээл тэгээд манайхаа дэмжиж өгч юм бол ер нь гоё штэ. Гуруулаа госоолоход яах вэ штэ. За 260 болсон манайхаа. За 265 болсон. За гоё share лээд өгөр манайхаа. За тэгээд за манай аль болын аль болын. За ер нь хөөш манайхаа за 20 280 л харж байгаа. Ер нь шүү дээ бүгдээр нэг нэгнийхээ одоо like юу гэж тэнцвүүлээд хэрэггүй юм шиг зэ. Хамгийн гол нь бүгдээрээ like аа тэнцвүүлээд аваад ирэх юм бол би бас шордож байгаа суучмаар байна шүү. За манайхаа. За манайхаа share лээд өгөөрэй. Share лээ share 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 гэдэг шиг. За манайха үзэгчдэд гоё нэмээд өгье. Үзэгчдийн таг нэмээд өгье. За тэгээ манайхаа like бол хамгийн энүүхэнд шүү дээ. Өчигдөр зүг зүгээр хэлсэн бохгүй юу? Хоорондоо ярьж байгаа л за манайхаа одоо яг уу ийхүү үсээ ер нь гусгоо мосгоо гэл зүгээр ярилцал маазрал гарсан юм. Аа тэгвэл гуруула зэрэг гусан юм усан аа хэвээ ингэж мингээ тэгээ яа тэгж өгсөн байхгүй. Тэгсэн чи харин өглөө харин гадуур ганц хоёр хүнтэй уулзаад бид нэр ажлаа хойрлоод авчт юм. Тэгээд ингээ гадуур ганц хоёр хүнтэй уулзаад өмнөөс нь уулзаа ингээ явж исэн чи харин оо манай засаа ах ой амар утсанд ингээл хүнтэй уулзчаал гараал ирсэн чинь утсанд амар их юм ирсэн байдаг байхгүй юу? Юм нөгөө нэг notification notification за тэр мэдээлэл хүрэлцэн хүрэлцэн ирсэн гэдэг. За тийм хүрэлцэн ирсэн байдаг байхгүй юу? Тэгсэн чинь л харин юм ус ус усан мусна гэх. Тэгэхээр би за нааш нэг яахгүй л үү те. Бодлаа бодлаа гэх. Тэгээд дахиад ингээ байж байгаас дахиад юуруугаа ороод хасан чинь тий 300 400 гараад сайхан хоёроостой ингэсэн. Тэгсэн чинь хамгийн бодогдоод нүүр ам за юу үлээ баяр болж байгаа үү яаж байгаа үлээ. Тэгээд дээрэс нь надад малгай зөгтгөө шүү дээ. Тэгээ халдсан хүн наадмаар ард тогтоо баярыг бид хүрхий гээл тэгэл халдсан гачин хэлбэргүүд болохоор гараад ирвэл за ингээл ер нь манайхаа одоо тэгээд ер нь ахиулмаар юм шүү. За оо манай хоол гараад ирсэн. Аа цаах ийш сууха. Яах. За хоол гарлаа. За энэ гэрлийг энэ дээр асуулчих лөө. За тэгээ. Сайн баха. Юу байна? Like хардаа та одоо зүгээр нэг утаснаас ороод Миний утсаар чи live хийж байгаа шүү дээ. Миний утсаар live хийж байгаа шүү За дээ. манайхаа. За Хэд болсон бэ? 500 болсон. За 500 болсон. За тэгээд reaction-ы 3 маань болохоор энэ зун бол ер нь бол аль болох бүгдээрээ гоё хөгжилтэй байцгаана. За тэгээд Оо харагдаж шүү дээ. яагаад байгаа Яаж байгаа би зүгээр харагдахгүй гэж намайг бол угаасаа өглөө би угаасаа пост тэгэл хэлсэн шүү дээ тий. Бүгдээрээ яг бидог юм уу сүхийг хусъя. Магадгүй гуруулаа тэнцэх юм бол бид гурав гуруулаа хусуулна. Тэр бол ойлгомжтой. Ха хоол харуулчихгүй. За За манайхаа. За 521 үлээ ахаад хэлье. Маргааш бид гурвын одоо бид гур erection маань одоо page дээр манай өчигдрийн зүгээр жижигхэн яриаг шүү. Жижигхэн яриаг өнөөдөр яг өстой ирчүүдийн толгойн ёстой хатуу гэж өстой үний юм байна. Бурхан минь ээдтэй бурхан минь. За тэгээд жижигхэн яриаг амьд болгож энэ хүн хостлоо. Маш хараа. За энэ хүн постлсан юм аа. За тэгээд за бүгдээр за манайхан 552 лаа. Юу яач нэг сайхан share share гээд кавер гэж шийдэл live. За. Гоё хоол story хийж үзье. За өө 570 болсон. За энэ чи эргүүлэх нь 570 болсон. Энэ чи эргүүлэх нь энтэй байхаа. тийм шүү дээ. За юм хоол. Аа. Салат юу лээ хоолных нэр? Самбран бор юу лээ сам сам бон Pork ribs. та юу гэнэ? Pork ribs. Pork ribs энэ хоол юм байна. Яа зү. Хараа. За энэ нөгөө нэг юу лээ? Ямар ресторан бэлээ хаа? Энэ Мустачи ресторан бид нар хоол. Хаана байд юм? Аа тий бас нөгөө нь юу шүү дээ тий ахаа. Заавал нэг рекламтай гоол нь шүү дээ нэг за тий. Тэгтээ гоё хилээл явцсан дээр шүү дээ. Гоё хоолтой юм тий. Мустачи ресторанд гардаг энэ нөгөө нэг pork ribs гэдэг энэ болохоор гахаан зүгээр шарсан хавраг. Тэгээд энэ болохоор Гахаан бах юм уу? гахаан багхгүй. Вау. Европын энэ нөгөө нэг гоё яг яг энийг мэддэг тогоочлол энийг хийх бол бас их юу байна. Тэгээд энтхийн яг энэ хоол нь надад бас аюу таар. Урд нь би нэг орж иж идчихсэн юм. Тийм энэ хоолыг идсэн та ихтэй. Яа. Бардгүй. Хоёр юм гуруулаад ер нь барахгүй. Йоо энэ тасархай бол өнөө. Аа тэгээ бас нөгөөх нь. За 620 боллоо. Нөгөөх чинь шүү дээ. Одоо нөгөө нэг өнгөсний талаар л манайхаа тэгж болохгүй шүү. Яа за. За тэгээд ямар ч гэсэн хоолоо идчихээ. Тэгээд бас гоё юмудаа ярилцгаа. 560 болсон 500. За манайхаа тэгээд одоо ерөнхийдөө цаг агаар цаг агаар гинэ юу гэж. Өө одоо цаг сайхан ороо болсон. За тэгээд маргааш одоо цаг хугацаа болоочгүй хаач байсан тий. Хамгийн ер нь бол хамгийн хамаг юм эхлүүлчихэд сайхан суучж байгаа юм чинь шүү дээ. Би ерөөсөө тийм байхгүй шүү манайхаа. Ерөөсөө тийм байхгүй. Хэдүүлээ яг л гоё. Бага. Бага. Тий. За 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 тэгээд бүгдээрээ баяр наадам болох чинь. Тэгээд Erection маань бид хэд маань бас шинэ уран бүтээлээ одоо удахгүй затсан тийм ээ. Тэгдэггүй яах вэ? Өө нэр гоё одоо та гурав зурагчаар нэг карта суулгаач юу гэсэн үг? Тэр нь яа вэ? Миний яг тооцоо ихтэй карта сууд. Зүгээр зүгээр би тооцоо хийсэн. Тийм гэсэн шүү. Аа тийм. За та нэг жоохон яаж. Энийг угаасаа би хийж байгаа мó тооцоог юм. Баярлалаа. За тэгээд бид гурав бас нэрэ бас шинэ уран бүтээлдээ орсон байгаа. Тэгээд Сисима сэгсрүүстэй Дарима гэдэг бидний мэддэг тоглоом одоо яг амилсан байгаа. За за тэгээд энийг гоё ингэ бариад өччих тохиол бид аваа. За за яг ингэ болж байгаа. Сисима Аа аа сайн уу дүм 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 ямар хөрнө. Нүднийг л татчих шүү. Яг хийчих шүү дээ. Энэ тоглоом. Энэ тоглоомыг юу яасан? Амжилсан. Тэгээд бас маш олон тийм өгүүлбүүд байдаг тийм ээ. Тэгээд та бүхэн бас өгүүлбүүдийг бас мэдж байгаа ба. Тэр яг амилсан байгаа шүү манайхан. Тэгээд удахгүй IPTV-д орно. За тэр одоо тэгээд дараа нь гоё мэдээллүүдийн өгөндөө. Мэдээллүүдийг бид гурав ямар ч байсан хүргэнэ. Хэдэд орсон. Хөө сандал суусан. За манай гоё шөөлөд өгөөрэй. Нэг гарангууд нь гоё мэдээ байна. За тэгээд комментэд юу унши юу гэж юм? Яадаг лайв бэ гин. Энэ маргааш нөгөө нэг бид гурав сэвлэгээ үргэх гээд байгаа юм. Хин хамгийн азгүй нь үсээ хусахгүй гэд. Тэгээд ер нь бол би бол бодохдоо тэгж л бодсон юм л да. Бидог хусуулчвал яасан юм бэ л гэсэн санааг бол анхнаасаа гаргасан шүү дээ. Тэгээд хэдүүлээ бидог хусчих юм бол чинь ямар гоё царайлаг залуу үлээ. Тэгээд ийм халдсан байх юм бол яаж харагдах бол тийм ээ. Сүхэг ч гэсэн хусч болно шүү дээ. Сүхэ бол надад тэгсэн шүү дээ. Аха юу яа. Юу илээ? Наадам болох гээд байна аха. Наадмаар би халдсан явмааргүй байна мэн. Тэгэл үнэн учраа хэлсэн. Тэгээд тэгцсэн мань харин би яг бид нар өөрсдөө хоорондоо ярилцсан шүү дээ. Тэ. А маск Эрдэнэзэн анх бидог хусуулахад дэмжүүл тоглолт үнэгүй үзүүлнэ гэсэн шүү дээ гэж шүү. За ах бол тэгж хэлээгүй шүү. Заанах тэгж хэлээгүй. Энэ дээр бол Заанах бол харин бидог хусуулъя гэдэг дээр санал нийлсэн. За тэгээд дуулуулъя гинэ. Сүхийг Дуулал да. сүхийг гинэ. Соо дууга дуулал та гинэ. Би нэг удахгүй нэг гоё мэдээ байгаа юм шүү дээ. Нөгөө мэдээ хэлчихв. За хэлэх юм даа. Юм айдад дуусч. Бас лайв үзэж байгаа 400 хүмүүсийг бас хүндлэе даа. За бас ингэсэн. За ерөнхийдөө би одоо хүн болгон намайг ингээд дуу муу дуул гээд байгаа. Тэгээд одоо удахгүй хоолойныхоо өнгийг засах гад сургалтанд явах гэж байгаа. Энэ худлаа мэдээлэл. Манайхаа Шал тэнийг Та нар нэг юм анзаарсан. Шал худлаа мэдээлэл юм. Манайхаа та нар нэг юм анзаарсан. Ингээд бид гурвын бичлэг хийгээд ингээд явна шүү дээ. Тэгэнгүүт энэ хоёр дахь ингээд гів гэнт ингээд би шал ямар бичлэгийн дараа шал алин юм ярингууд засаахан царайг аймаг харж байгаа юм. Тэгээ ингээд юм гэж байгаа инээж байгаа. Би шал алин юм ярингууд ингээд яваад тэгээд ер нь бичлэгүүдийг үзэж байгаа заяа. Худлаа ярьж байгаа юм. Худлаа яриад. Үнэн штэ. За би нэг жоохон хитүү хэлье чи та. Канапад орсон уу? Канапад арчлаа. Микрофоноо нэмчлээ. Тэгээд юу манайхаа? Одоо нөгөө сүхэн маань надаас 200 лайкаар дутуу одоо. Тэрийг бол би бол нэг амар эмзэглэж авахгүй байгаа. Яа тэгвэл маргааш 6 цаг бүтэн өдөр байгаа шүү дээ сүхэн. За яах вэ тэр? Зүгээр те. Зүгээр шүү дээ. Тэгэхээр манайхан гоё. Би бол сүхийг хусуулмаар байна. Царайгаа болсон ч би. За тиймээс тий. Намайг бас намайг л гоё гэдэг. Тийм Гоё, гоё. Гоё. За хусуулчих тий. Та Бид бол дэмий штэ. Дэмий юу? Дэмий штэ. Дэмий гэнэ. Нэрээс дэмий ч юм уу бас наадам авах гэж байгаа юм чи. Сүстэйгээ байж байгаа л тий. Тийм шүү дээ. Ер нь бол. Тий. Гэхдээ бодлоо бага хүмүүсийг ингэж яаж чадах худлаа тэгнэ мэгнэ гэж байхгүй шүү дээ. Яг л хусуулна шүү дээ. Тийм шүү дээ. Би ч байсан, саагч байсан. Оо тэр бол ердөөсөө яг баталгаатай. Яаж яагаад л хусуулна. Хэрвээ юу гарах юм бол мэдээж би гараад ирнэ. Би хусуулна. Аа тэгээд сүхээ гарч ирэх юм бол сүхээ хусуулна. Хусуулна. За яг оройныхоо яг цаг оцгож байна. Аа амар Орой цаг од тий. За ингээд оройныхоо цаг болж байна. Яа. Гоо гоё. Аа айгуу гоё нэ. Энэ тэгээд ресторан гоё ярилцсан байх. Тэгээд Аа гоё юм. Энэ бол тэр гоё залуучуудыг гоё өнгөрүүлдэг яг цагаан өнгөрүүлдэг гоё ресторан. За манайха 300 400 болсон шүү. энэ одоо ингээд тус очих уу? 1К үргээ манайха. Үгүй 1К өргөнгөт яг үний юм аа гэдгээ хэдүүлээ сайхан нэг нэгэндээ гоё шударгаар батлая. Хэлье. За тэгэнгүүт манайха энэ одоо 300 хэдэн хүмүүс үзсэн бүгд нь гоё нэг нэг шеэр шеэр хийгээд явчаарай. За тэгээ бүгд нэ ганцхан ус гусах бас ганцхан тоглоод дуусахгүй. Тэ ус чинь бас олон газар Шатна. Би одоо энэ лайв дуусгаад Юу яриад байгаа юм бэ? Ийм үнийг л хусмаар байна. Өө харин авчи. За тэгээд Энэ нь яг өнөөдөр одоо багтаагаад авчи. За тийм байх юм манайха. маргааш энэ ус байхгүй болно эсвэл энэ ус байхгүй болно. Бүр тэр ус ч байхгүй болж магадгүй. Би зүгээрээ. Манайхан над хайртай. Хайртай юм шүү дээ. За нөөр нөөр сан сайхан юу вэ? Коммент ирж юм уу? Коммент унших болохоор хүмүүс уурлаад байна. За за ерөөсөө юу яхаа боллоо. Би одоо үсийн талаар яхаа боллоо. Энэ ерөөсөө дийлдэхэ болцсон юм байна. Амар газар хатсан юм. Тийм. Тэ? Дууссан шүү дээ. Одоо уушлаарай шүү. Уушлаарай юм. Тийм уушлаарай шүү дээ. Байж гэхдээ би одоо яг одоо тэр юугаа хараад байгаа. Постоныг хараад байгаа. Тэр посто гэж хараад байгаа. 5700 гэнэ. За 300-аар тэгүүлж явчих. За баярлалаа. Манайхаа миний үсэг хад миний харсан байгаа яг тэ нар сар десэнтэн ш. Тийм толгой байгаа. Тийм учраас жоохон бас энэ царайд бас хүлээж үсэг усуулчих юм бол хэцүү шүү дээ. Баян наадам болно. Тэр ч одоо баян наадам болохоор ч нэг малгаас л надад ямар зогтгүй шүү дээ. Хэцүү шүү дээ. За бүгд нэг гоё шеэрлж байгаад гоё азтай шалгаруулъя. Йоо. Лайвын азтай. Тийм үү? Тэ. Лайвын азт нь маргааш бүгдээрээ юу яа? Хамт ус усах ёслол дээр бүгдээрээ ирцгээе. Яа. Нэр ирж болно шүү. Нэр ирж болно шүү дээ, тийм үстэй. Тэгэхээр гурван найзгаа меншн хийгээд аа нэг нэг худлаа тэгдэг те. Худлаа юу. Шэр бэр яах вэ яах вэ? Зүгээр над руу зовчих. Тэгээд өрөөд. Нэр яг гоё юу яа л да хэдүүлээ. Энэ лайвыг үзэж байгаа хүмүүстэй гоё. Маргааш гоё хоол авч өгье л да. Аа. Хамт хоол норё л да хэдүүлээ. Бид гуравтай. Яагаад хоол норж болохгүй гэж. Даанч тэрийг нөө нэг шалгаруулж малгуулдаг юм бид гуравт байхгүй л дээ. Бид гурав ер нь сошиал юмд айгүй муу штэ. Хамгийн бест нь бидо. Бидогийн юу нь болохоор Instagram хамгийн лаг юм. Энэ хүнийх маань пэйж удас. Миний пэйж нэгдсэн баярлалаа залуучуудаа. Яа. Над бол юм байхгүй. Чамд TikTok байгаа. Надад тархил байгаа. Чамд TikTok байгаа. За манайхаа 307 болсон байна. За манай засах гэж одоо хамгийн лаг юм нь та нар мэднэ. Монгол тэр чигээр нэр өгсөн ба ш TikTok-ийн ханхүү. Яа. Цаатагаа TikTok-ийн ханхүү тэр. Ой. Яасан? Сидэг юм ярьдаг юм. TikTok-ийн ханхгүй шүү дээ мараахан. За. За мараахан 310 за 38 32 38 40 болж байна. За гоё шүү. За жоохон шеэрлээд өгөөрэй манайхан. За тэгээд ерөнхийдөө яд эр хүний юу гэдэг вүлээ? Аа одоо нөгөө нэг Бидаа хусуусан дээр юм шүү гэж. тэгээ гусуусан дээр. Одоо би нэр жоохон Шинэ бичлэг коммент хизээ уншиж. орох вэ гэж байна. Коммент шинэ бичлэг хизээ орох вэ гэж. За 7 сарын 5-наас CCM-аас асуумжтай таймаа хүн болгоны мэддэг энэ тоглоом бид бүхний дэлгэцэнд амилж ирлээ. Амилж амилахдаа би бүр гол төр тоглосон. Ой. Гэхдээ дандаа уйлнөө чамаас. Инээлх нь байгаа юм болов уу? Бага. Байгаа. За тэгтээ бас нэг өөр өнцгөөс бас нэг оролдож Чи гол дүр биш шүү дээ ахын. өвшим. Өвшим. Тэнэгтэй даа. Чи биш шүү дээ. Гол дүр Бас юм уу? Юу гээл юмд орохдоо гол дүрээ мэдэхгүй явах юм. За. За та юу чин та за сүхээ одоо live хийж сурсан байна шүү дээ. Оо сурччихв. Бас гоё шүү. Оо энэ шүд нэрээ шүдний талаар ахаад нэг мэдээлэл өгч. Миний шүд ерөөсөө тийм юу биш ээ. Одоо нөгөө цааруулж магаруулжсэн тийм юм байхгүй. Миний пэйж хуудаснаас над руу нөгөө нэг загтлавчдаг хүмүүсээ ааруул эзэг сайн. Хүүхдүүдээ ааруул эзгийг Ингэж уншаад. ааруул эзгийг сайн өг. Тэгэл болоо. Тэрнээс биш шүд мэд цагаан магаан тийм байхгүй шүү. Бидаа ах яах юм бэ? Сүхүү ахыг л хусмаар байна гинэ. Яах юм бэ? Номоо хусаж хэрэггүй. За. Шагнаха болжуултыг нь уул нь бол ингэмээр байна л да. Маргааш гой бөөндөө үсээ усуулчаад хамт хоол идвэл идмээр л байна л да. Даа чи яаж шалгаруулдаг юм мэдэхгүй байна л да. Царайтай наасан гинэ. Хусаач ээ, хусаач хусаач гэж байна. Биш нөгөө нэг ганцхан үсээ нэг газар ургадаг үсээ хусч чаддгүй. Хусал бүгдийг хусч. Сүхээ хөөрхөн шүү гэж. За баярлалаа. Би хөөхөө. Сүхээ одоо болио бидоохыгаа харъя гинэ. За тэг видеохоо. Тийм байх гэж. Тийм байх гэж. За тэгээ манайхаа Ямар юм байгаа юм бэ? Бидоох маань хусуусан дээр юм байна. За манайха та нар яг миний яг өстэй байгааг сүүлчийн удаа харж шүү. Тийм үү яаш. Дахиж урахгүй юм ааш. За. Гэтэ бид хүмүүс усуучаар 3 сартаа ургадаг шүү. Тийм үү? Дүү ямар гоё юм бэ? Оо, ингэх байсан шүү. Үу ээ, ингэх байсан шүү. Ваа, би чи бүр өнөөдөр хайсан тий. Хурал мурал. Юу ярьж ил та? Юу яаж вэ? Энэ нөө маргааш хамт үсээ усуулсны дараа нөгөө нэг хамтдаа хүрээд хурж ирээд хамтдаа суучих гээд тэгээ хоол мод идчихье гэдгсэн баггүй юу? Чи чи рандом програмаар шалгаруулж чаачаал гэдэг чинь юм. Тэрийг нь яаж шалгаруулдгийг. Аа за чадахгүйгээс шүтвэл яах вэ? Чаддаг сүултээ чаддаг болохоор тэгдэхөө. За тэгээ тэхөө. Чаддаг болохоор. Бид ахыг хусвал хүүр хөөхөн болох байх та гэдэг гэж байна. Үгүй ээ. Та нар ингэж төсөөлтөө. Төсөөлөхгүй. Юу вэ? Шинэ төлөв юу вэ? Сайн байна уу? Та нөгөө нэг аа юу үсээ усаж байгаа гэсэн өөрөө дураараа усаж байгаа юм уу? Царайндаа бардсан залуу шүү бид нэрээ гэх. Бардцаа. Би бол бардж бардаггүй зөв. Үгүй бардуулах энэ чинь нөгөө интгэн Бардаад байгаа хаа. Интгэн болохгүй арай. Гол нь шүү дээ нөгөө юм чинь жишигддээ шүү дээ. Тэ? Сайнны хажууд мэдээж саар юм байдаг, муугийн хажууд сайн байдаг тэ. Мэдээж сүхэ битэрийн царай гэж ямар юм ба ойлг байх тэ. Тэгэхээр битэрийн хажууд бол хамгийн царайлаг нь л манай бидоо шүү дээ. Тийм болохоор л царай царайлаг гэж байгаа болохоос ш нэг тийм амир бардуулж мардуулсан юм бол байхгүй шүү. Тэгээд тэгээд юу яасан шүү. Бидоогоо тэгж хэлсэн шүү. Тэгээд бидог мэдээж хусуулчих юм бол бас зэрлэг харагдана л да. Энэ яг оригинал лайв байгаа шүү дээ. Надаа нэг өмсдгөө малгай байгаа авал аваарай. Тэгэл да. Малгай Сүхүүд нэр ихтэй яагаад ч малгай бидний зөгтөх цаг малгай амир. яах юм бэ? А? Сүхүүд нэр яагаад ч малгай зөгтөх үү те? Аа тийм. Өмнөний чилж шүү дээ. Зөгтөг гэсэн. Малгай зөгтөхгүй юм. Тэгээд дээрэс нь манай сүхүүд 46 арзмаар өмсдөг. 45.5 дээр бол яг хөл нь яг ингэ мөргөлдөө таардаг. За хөөх юм уу бидоо бидоо ах минь бидний хусуулаарай л гэж. Бидоохон ви үс рип 2016 гинэ. Бидоо ахыг хусчих юм бол фэнүүд нь та хоёрыг барьж иднэ л гэж шүү. За би намайг хэдэн оных вэ гэж байна. Би чинь 99 оных шүү. 99 оны тэгээд 5 сарын 29-нд төрсөн. 99-өөс 6 гисч байгаа. Тэгээ хамгаалаад юу гэж л ингэж гэтээ 99 оных гэж би бас гоё ч юу. Аа. Сүхэ малгай өгөхгүй зохидгүй юм байна лээ. Рид битог гинэ. Юу гэсэн үг юм тэр? Ер нь чамайг оршуулчлаа гэсэн үг л дээ. Хөгжилтэй дуулыг царайлаг гурваа аль аль нь хосуулах нь тодорхой царайлаг нь хаахаа гинэ. Тийм шүү дээ. Хосуулыг ер нь засаа гэж хүмүүс бичээд ш. Энэ зөв шүү. Их зөв шүү энэ. Бичээл лайк ганцхан энэ уруу шүү дээ. Царай муутай хүмүүс үсээ гусуулчихаар улам царай муутай байж одоо муутай харагдах нь харагдах юм шүү дээ. Гинэ. Хэнийг хэлээд байгаа? Чи бит хоёрыг л хэлж байгаа шүү дээ чаавас. Аватар хэлбэр. Нэг нэг лаг царайлаг юм шиг гоё хэнийг хэлээд байгаа юм. Гэтэ бас царайлагын хувьд жоохон царайлаг шүү. А, Жоохон гэх. 99 он арайч дэж харин тийм ээ. Энэ яг үндэ надаас өгшин царайтай харагддээ шүү дээ. Яавал нөгөө Чи бол надаас өгшин царайтай харагдаж байгаа. Чи жоох ууштай. Тийм байгаа шүү дээ. бацаа беби л юм байна. Сөхөө өсөө бас осор чамайг Осор чамаа гэдэг нь аль нь вэ гинэ? Энэ байна. яа Тэгэхээр энэ амар уур. уурлахгүй харин ч гоё юм. Гоё юм. А би уурлаад тэ. Гоё юм аа. Намайг ахаад дуудаач. Хин гинэ. Жамаа осор байна уу? Осор Цасаа жаа. хахыг хусаад хэрэггүй гинэ. Бүгдийг би ингэж шүү дургуун үргээд байвал гусж хагаад гарахтаа машин нууж авч гарч иж байгаа гусаа ич шүү. Зай шүү. За за. Хажуу талын өвөө чи хин бэ гэдэг. Яг үндэ цаа хамгийн хөрхөн өдөөх будаа хаахаа. Хажуу талын Хажуу талын өвөө хин бэ? одоо өвөө нь одоо дад гарч Биш байна. тэр сүхэгийн тэр онигоо би танд гоё ярьж өгөө. Сүхэ нэг магнаах шиг. Сүхэ оюутан 2012 онд оюутан болоод 2000 хэдэн онд орж ирлээ? Сүүс Хотод 9 онд 10 онд уу? камер дарж байгаа чи. Одоо юу ядаа штэ. Би ч одоо хотод орж ирээд олон жил болчихлоо штэ. Одоо 8 жил болчихлоо штэ. 11 онд би анх Аранга аймгаас би олон нийтийн унаан суугаад автобусаар ирж ирсэн юм. Аа. Одоо хотоор хаалт тэнүү Тэгэхээр Ка хүрсэн манай лайв. тэгээд сүхэ тэгжсэн 2012 онд 2 дугаар курстэй юунд халтуур орж ирээд өвлийн үгэн болж чадахгүй миний дүү гэв. Тэгсэн чинь өө чадна штэ ахаа гэх. Тэгээд өвлийн үгэн болж исэн 100 мянган төгрөгийн уул нь халтуур байсан гэсэн 100 мянган төгрөгөөр өвлийн үгэн болооч гэв. Тэгээд тэгсэн чинь мань хүн маань өвлийн үгэн амьдралдаа нэг ч удаа болж үзээгүй чадна гэж хэлээд мөнгө хэрэгтэйсэн. тэгээд очиод өвлийн үгэн болсон чинь таяг тулаад ирүү ам нээдрээд за сайн байцгаана уу Яг хүүхдүүдээ гэж оруулаад өвлийн өгнөө зарцсан. Одоо нөгөө хөтлөгчнөөс аим сөн сөн би ба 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 өвлийн өг гэсэн. Би чинь тэнд нэг өвлийн өг төш ингэ чээж уушаа мөш аим гоё орж ирд юм шүү дээ. Ингээд ингэж ингээ гар мараа ингэж ингээ. Тэгсэн чинь би таяг тулаад өвгөн шиг ингэж орж ирсэн чинь байхгүй нөгөө шилжсэн юм. Надад тэгээд би аа тэгэнгүүт бас хөөрөөд байгаа юм. Аа би бас аим гоё хүн амт идэлгээд аа хаста гоё байгаа байна гэх. Тэгээд тэгээд үг хэлгээ микрофон аваад Одоо миний хүүхдүүд одоо шинжилгээ тэмдэглэж иргээл гэсэн нөгөө хөтлөгч нь миний микийг булааж аваад ёо. Тэгээ гардалт нь орж ирээд хөтлөгч нь ажиллаж байгаа. Чис одоо яаж байгаа юм бэ? Хүн хөтлөгч нь юу хийж исэн юм уу? Өвлийн үгэн болж исэн юм уу гэсэн аахгүй. Тэгсэн чинь үгүй болж исэн. Сахираад чи яг ингэж өвлийн үгэн байна. Тэгээ надад 150-аар яах гэж байгаа. Тэгээ 70 мянга гэсэн. 150-аас 70 юм уу? Тэгээ тэгжсэн гэж тэгж байгаа юм. Сүхэ маань ер нь бол их хөгжилтэй хүн шүү дээ. Төрхөн байгаа нь л юм. Гин цагаахан, цайлган. Цаанаа л нэг хөөхөн. Би тэр ихтэй адилхан гэдэг шин. Тэгэхээр би бас осорж амаа гэсэн үг. Миний хөргөн талаар. Аа. Гэтэ намайг яг Чаки Чан шиг Чаки Чан шиг үрслэдэг гэдэг шүү. Аа. Тэр юу гэж Оо ямар хайр хүүхд. Яа тэгс ба. Хин хин шиг нэ бас. Мэдгүй юм. Гэхдээ хэлээ та. Яах гэдэг юм бэ? Маягдаад байгаа. Ха хэлээ. Яах гэдэг юм бэ? За. Наа наа юу. Осорж аваа гэж. За манайха 430 орж байна. Яг лайв маань яг хэд дундаа гоё одоо яг халаад ирж байна. Буйна буйна энэ коммент бичиж байна. Яг энэ буйна дээр их олон жил нөхөрлөж байгаа байхгүй манай энэ миний хайртай дүү байгаа юм. Тэгсэн чинь цасаа хөөхөн гинэ. Аа, манай үеийнхэн таныг одоо цасаа масаа гэдэг дууддаг. Тий, тийм байна. Цасаа. Ха. Тийм үү те. Гэлүү коммент уншаа. Коммент төр. За. За уншаад нэг нэг. Намайг Хин нэг би л далтаа шүү дээ. Намайг л далтаач малдаа гэж шүү дээ. Тэрнээс цаахыг өгч далтаа гэх. Аа, би ах нартай хэр наахгүй. Аа. Нэрээ тийм урбан царайгаа гаргаад гаргая сүхэ гэж. Аа. Манай дүү сүхэг сая харснаа юу вэ? Осорч ямаа юу гинэ гэсэн. Үс чамд нэр хөөе. Ингэж шít. Сүхүү хахад нөгөө нэг юун дээр өмсдөг, соёлын давталгаа дээр өмсдөг малгай чинь танд айгүй гой зөгдөн штэ гэдэг чинь. Тэр чинь 1960 оны бол. 60 оны 60 оны болон өмсөх гэдэг юм ямар амар юм. Ой ой ой. Бид хахад хөөрхөн. Маргааш угаасаа live хийнэ. Юун дээр үсээ хусуулахдаа угаасаа шууд live хийнэ. Тэгээд тэр live дээр бас ганцхан хүний хүсэл гусна гэж л яриад байгаа. Хэрвээ би хусуулах юм бол би жинхэнэ Чи яах юм? Үхрийн эвэр хүртэл хоёулаа байдаг шүү. Үхсэн чи үгүй. Үхрийн эвэр хүртэл хоёулаа байдаг шүү. Аа, чи над руу дайрах гэдэг юм. Будаатай хураг гинэ. Цасаах ер нь яагаад өөрийгөө царай муутай гэд байгаа юм гинэ. Юу нэ яагаад өрөө цаана. Хэнтэй адилхан гэдэг усар чамаатай адилхан гэж. За манайхаа энэ усар чамаатай адилхан байх юм бол лайк дараад өгөөрэй. Тэр пэйж хуудас руу ороо. Ямар сонин сонин юм бэ? Буруу юм аа муухай хөрөлдөг тий. За тэгээд хэн бэ нөө хамаа байхгүй. Тийм. За. Тэгээ энэ бол яг ингээд нэг юм зохион байгуулалтаа live биш шүү. Тэгэхээр та нартайгаа гоё цагийг гоё өнгөрөөе гэсэн live шүү манайхаа. Тэгээд энэ Мустачи ресторанд болохоор ийм маш олон хүмүүс байгаа. Тэгээд түнш ингээд амар чимээгүй газар ирээл ингээд юм хум яриад байгаа юм бол биш шүү манайхаа. Тэгээд энэ рестораны нөгөө нэг хаан хавирга нь амар гоё. Сүхөө мань цадаад ирсэн чинь жоохон яриа ороод ирлээ л дээ чаавас. Сүхөөгийн гараа яаж яхад хайруулын тавг шиг амар том заяа. Одоо нэрээ бид гурын гарын хэмжээг үзэхүү нэрээ. Бидөө нааша гараа Нэ үзээ. гарын хэмжээ одоо. Бидөө тэрийн гар ийм багхгүй нараа. Миний гар одоо ингээд яг яг ийм бидөө тэрийн гар яг ийм за ингээ харал та. Ийм багхгүй юу? Болоо. Шууд шууд гарын Зүгээр ийм хоёр хайруулын тавг шиг амар том гартай. Одоо сүхээ Сүхөөгийн гар дэлгэдлээ. Хүү яа. Энэ одоо яатсан гар. Зүгээр гарыг харах юм бол зүгээр базаа хийчих. Сүхөө ийм том гартай. Сүхөө ийм том гартай. Ийм том гартай бол одоо үсний хэрэг байгаа ч юм уу гэж юм уу. За залуусаа гэж. За баярлалаа. За тэгээд Бүгдээрээ гоё. бидний гоё дэмжиж бас ингээ хамтдаа байдаг найзуудаа нөхөддөө бас бүгдд нь бас баярлалаа. Тий, тэгээд бас бид гуравтаа үргэлж хамт байгаарай. Бид гурав бас энэ зунаас ч гэсэн хитрээд бас ингээд гой гой уран бүтээлүүдийг бас та бүхэндээ хүргэж явах гэж хичээж байна. Хичээж ажиллаж байгаа. За тэгээд хамгийн ихний уран бүтээл маань бол гарчихсан байгаа. Дайрима маань гарцсан. Одоо тэгээд наадмаас өмнө бид гурав IPTV-д өгөх гээд бас бэлтгэл ажилдаа орчихсон байгаа. За тэгээд бид хоёр нэг сүхэ өө миний лайк бол хаа Бидээ 2.7 к сүхэ 2.4 саах 594 сэвлэг рүү үргээдсэн үү хаа хаа хаа. Ийм том хурц байна штэл гэж. За яах нүтэй хөрөх нэг тийштэй яах нүтэй. За манайха 400 342 болчлаа. За тэгээ бүгдээрээ юу яач нэг К үргээд гой сайхан live дуусчих тгөө. Гоё К үртлээ гоё амар гоё funny байж байгаад funny байж байгаад хаал funny байж. Сүхэ бол ер нь авьяастай нээлттэй өөрийнхөөрөө чадварлаг хошин урлаг кино дэлгэцийн уран бүтээл маш хурдан хүч түрэн орж ирж байгаа шүү. Цаашдын уран бүтээлд нь өндрөөс өндөр амжилт хүсье гэсэн байх шүү. За Миний дүү. Б цэг сугаар баярлалаа. Маш их баярлалаа. Хичээнэ. Бид гурав ер нь хичээж ажиллаж байгаа шүү манайхаа. Баярлалаа. Тэгээ Мас Сүрстэй Дарима гэд бид бүхний мэддэг. Одоо баг багтаа л тоглодог байсан. Тэр тоглоом нь одоо ерөөхдөө бид гурав кино зохиол болгоод тэгээ оюуны өмчөөр батлуулаад тэгээ ерөөхдөө одоо яг та бүгдтэй яг сайхан одоо нэг нэг гашуун юм идмээр санагдаж шнэ. Хааруулч юм шиг нэг тийм гашуун юм, нисон юм идмээр санагдаж. Яг тэрнтэй адилхан бүгдээрээ яг хүрэхэд бэлэн болсон байгаа. Сиси Мас Сүрстэй Дарима удахгүй манай нөгөө зураг юу лээ? Трейлер. Тийм, трейлер нь цацагдана. Постер нь цацагдана. Өөр чи юу юу цацагдах лээ? Зөндөө юм цацагдана уу? За, за тийм байна. Та гуравтаа амжилт хүсье гэсэн байх шүү. За, баярлалаа. Бид наашаа ирээ сууч очих шүү. Аимшиг кино юм уу гэж. Манай мангар За тэгээд одоо ингээд live аа ер нь ингээд гоё өндөрлөе. Видеогоо дуусчих яг бид гурав яг үндсэн мэдээллүүдээ гоё та нартайгаа хичээ. За. За наашаа гарч. Маргааш энэ ус байхгүй болох уу? Энэ ус байхгүй болох уу? Энэ ус байхгүй болох уу? За тэгээд энэ бүхэн яг тэгээд та бүхний маань хандлтаас хамаарна. За тэгээд бас мэдээж бас бид гурийнхаа page хуудсанд нэг дээрээ тэгээд Тэр нэрээ бас хөрхөө нэгдээд нэмэгдээд лээ шүү. нэмэгдээд байгаа. Тэгээд энэ Өмшөө олон хүмүүс рүү бас ингэж баярлалаа. Тэгээд ийшээгээ нэгдэж орж ирж байгаа найзуудаа баярлалаа. Бас share хийсэн найзуудаа маш их баярлалаа. А үзэж байгаа хүмүүстээ ч гэсэн маш их баярлалаа. Тэгээд маргааш 15 цаг 30 минут гээд бид гурав live аа эхлээд энэ 17 цаг уу? 17 цаг 30 минут гээд 5 цаг 30 минутаас бид нар live аа эхлээд 6 цаг гэхэд бид гурав хэн хамгийн их хандлт авсан нь өсөө ус уулах гэж байгаа. Тэгээд Яана яа. тэгээ ер нь бол миний бодлоор бол энэ хоёр маань бол их хүч түрэн орж ирсэн байгаа оо. Үгүй ахын үсэг битгүүр. Ахаа жоохон үсээ жоох ойртуул авах. Тэгвэл Энэ нэг дайцхан чи энийг хуснаа. Харин тийм. Би яг өөрийнхөө яагаад тийм хөөрхөн байдаг юм. За тийм байгаа шүү. Ямар гоё. Би хамт хусуулъя гээд хоолн даалгуулъя. Юу нэ? Би хамт хусуулъя тэгээд хоолн даалгуулъя. Би гуссан шүү. Оо ямар гоё юм бэ? Манай дайрын маа Fantastic Production-ы 37 дугаар тоочог хоёрын ихэл хүлээж байна шүү. Тийм ээ. Манай Fantastic-ийн нар маань маань ихэд нөө одоо Fantastic Fantastic Production-ы ах нарын маань одоо ингээд 37 дугаар тоочог кино маань ус удахгүй IPD гарч байгаа юм байна. IPTV юм уу? IPTV гарч байгаа юм шиг. Тэгээд Тэгээд сувгаар телевизээр гарсан шүү. Аа тийм үү. Мэдгүй би яг тодорхой мэдээлэл ямар ч үзээгүй. Гэтэ юуг нь бол трейлерыг үзсэн зүгээр л ингээд шарвс босч ийлээ шүү дээ. гоё. Гоё байлаа. Тэгээд ах нартаа бас гоё амжилт хүсье. За тэгээд эхэнд орсон хоёрыгоо усаа гинэ. Яах юм бэ? Яах юм бэ? Яг л гоё. Нэг нэгээрээ л байсан гоё шүү. Тэгээд удахгүй дараа нь бас нэг тоглоом бүгдээрээ зохиогоод бүгдээрээ бас хамтаа гоё тоглоцгоо л төхөө. Тэгээ Аа Найзуудтай найзуудтай гэж би та нараас хэдэн 100 насаар дүү дүү. тэргэлд орж За 100 насаар дүү 100 насаар дүү гэхэлэр чи бид нар ч одоо дөнгөж 20 гарсан залуучууд. би ч одоо 100 гарч байна. Дамжин хусаа гэж гуруулаад хусуулаач. Арай царайлгын хусуулсан дээр баг та. Тийм ээ. Ямар пэйж лайк дарах вэ? Тэ Direction. Reaction гэдэг манай page хуудас байгаа. Тэгээд reaction руу бас манайхан нэгдээд гоё. Аа лайк дараад ороорой. Тэгээд За тэгээд олон хүнд гоё гоё зүйлийг түгээх гэж бид гурав хичээж байгаа болохоор манай page хуудсыг бас манайхан share лээд найзуудаа туслаарай. Тийм. Тэгээд page хуудсан Direction гээд англи нэртэй page хуудас байгаа. тэгээд дуусах уу? Тийм тэгээд дуусна. Тэгээд одоо ерөнхийдөө 7 сарын одоо яг хэд хоногийн дараа бид бүхний CC ма сексүүстэй дари ма а алтан загас амин голын мөнгөн загас түй түй түн бод түүний дараа ямар нэг хөшөө болж ховрно гэдэг энэ хүн болгоны мэддэг тоглоом байна. Дэлгэцийн уран бүтээл болон амилж чад ядан бид бүхэн бид гурав одоо ингээ хийхийг зорилоо. Тэгээ зорилготой бол хийх зорилготой бол хүртсэн байгаа. Тэгээд удахгүй гоё уулзаад хамгийн гол нь би байнга хэлдэг юм бол хийх болгондоо шүүмж саналаа бүгдээрээ бичцгээгээрэй гэж хүсдэг шүү. Тийм шүү дээ манай. Тий. Тэ? Би дандаа энийг хэлдэг. Юу пэйжтэй юм зум ихтэй. Бас хэлдэг шүүмжээ саналаа. Өө өстө ойрт хоол иддэг. Зүгээрээ минь. Ойрт хоол иддэг бүр хоол идэхэр нөлөөс гарт юм аах наа. За дараагийн хамгийн бага лайк авсныг нь шийдтийгрээ. За гомдмоор юм бэ ком уншихгүй гэж юм. За дамднаа дуулаач л гэж. Амар олон хүн байгаа даа манайхаа. За дуулъя дуулъя. Оо шууд одоо тийм амар одоо. За болио дамдан дуулчих. За Акан баяр ансаг найз минь орж ирлээ. За бүр хөнгөө боллоо. Гараа идэх үү? Гарыг гинэ боли. Хөнгөө боллоо гэж 200 хэдийн юм шүү дээ. Би нэг кавер хичээгээл хэдүүлээ гоё зориу лайв. Энэ нэг юм амар чимээ шугантай амар хэцүү болоо. Бас дээрээс нь яг За дамднаа дуулаач л гэж. За дан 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 си си ма. За за тэгээд ямар ч байсан баярлалаа. Тэгээд маргааш бүгдээрээ эргээд live аараа уулзцгаая. Тэгээд бүгдд нь оройг сайхан өнгөрүүлээрэй. Тэгээд page хуудастай нэг дээрээ маргааш манайхаа маргааш орой яг 17 цаг 30 минут гээд яг энэ манай page reaction дээр. ажиглаад гэж байгаа заяа. Тэгээд манайхан гоё бас тоглоомыг идэвхтэй болгоод хин хэнийг хосуулмаа. Энэ мэн дээр ч одоо ингээд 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 Яах энэ дээр болохоор Тий. За тэгээд бүгдээрээ гоё идэвхтэй оролцоорой. Тэгээд тоглоом хатуу хин төрүүлсэн нүгээс өсөө асуул. Тэгээд reaction нэг дээрээ бай залуучдаа. Си Баярлалаа. си ма сексэр үстэй дайрима а а алтан загас амин голын мөнгө загас түй түй төм боц түүний дараа ямар нэгэн хөшөө болж хувирцгаа.